Манай сурвалжлах баг Өмнө Говь аймгийн Хамбогд сумыг зорьсон юм а. Зөвхөн Төв Азийн говьд ургадаг говийн амин судас гэж нэрлэж болох загмуудыг Rio Tinto оюутгал компани хамтраад Өмнө Говь аймгийн Хамбогд сумын 300 га талбайд тарихаар төлөвлөжээ. Ойжуулалтын ухаа цаг төслийг албан ёсоор эхлүүлсэн байна. Говь цөлийн бүс нутагт байгалийн нөхцөлд өөрөө ой үүсгэх чадвартай цорын ганц мод. Загмуудны үндэс нь хөрсийг бэхжүүл, салхины илэгдэл, эвдэрлээс хамгаалдаг. Мөн элсдийн нүүдлийг тогтворжуулж, цөлжилтийг саармжуулахад чухал үүрэгтэйг дурдаад байвал дуусахгүй. Одоо энэ моднууд маань одоо 2 настай одоо цагийн үргэлжлэнүүдийг бол суулгасан байгаа. Одоо цаашдаа 3 жил одоо арчилаад услаад бол бие даах боломжтой гэж үзэж байгаа. Гэтэ бидний хувьд бол энэ Монгол улстай бас хамгийн том хашаалж одоо хамгаалж одоо цаг тарьж байгаа төсөл болж байгаа гэдгээр онцлог. Тэгээд энэ хашаагаа бол багтаа 5 жил одоо эндээ байлгаж бол хамгаалнаа гэсэн энэ төлөвлөгөөтэй байгаа. Төслийн хувьд бол 2 компани бол хийхээр төлөвлөж байна. Дээрээс нь бол 2 туслан гүйцэтгэгчгээ 4 компани бол хийн. За тэгээд гэрээний хувьд бол 3 жилийн хугацаанд одоо энд одоо урсгалын арчилгаа хийж нөхөн тарилт хийхээр бол ийм төлөвлөгөө гаргасан байгаа. За дээрээс нь бол орон нутгийн одоо яг компаниудыг бас дагалдан одоо ажиллуулж байгаагаар бас их онцлогтой. Төслийн хүрээнд одоогоор 80 га талбайд 100 мянга гаруй загмуудыг тарьжээ. Тэгвэл эдгээр онцлог нь говийн эмзэг экосистемд ойжуулалт хийхэд хамгийн тохиромжтой ургамал болтгоо. Тодорхойлбол хөрсний үржил шимийг хадгалах, бэлчээрийн чанарыг сайжруулах, мал сүрэг зэрлэг амьтдын амьдрах орчныг бүрдүүлэх, хүлэмжийн хий шингээх замаар уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах зэрэг олон эерэг талтай байдаг. Энэ төсөл бол зөвхөн одоо цөлжилтөд тэмцэх бэлчээр болон хөрсний доройтолтой тэмцэх ажил биш. Энэ бол байгаль орчны говийн экобусыг хамгаалах, цаашид бол дэлхийн нийтийн дээр тулгарч байгаа цөлжилт хөрсний доройтолтой тэмцэх одоо томоохон ажлуудын нэгэн хэсэг болж явж байна гэж харж байгаа. Говийн эмзэг экосистемийг хамгаалах доройтсон газрыг нөхөн сэргийхэд чиглэсэн энэхүү төсөл нь Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод үндэсний хөтөлбөр. Мөн оюу толгой компанийн 100 сая мод өвлүүлэн үлдээх хөтөлбөрийн зорилтын хүрээнд хэрэгжүүлж байгаа бөгөөд Монгол Улсын хэмжээнд хамгийн том талбайд заган ойжуулалт хийхээр зорж үлдсэн 220 га талбайд энэ онд загмод тарьж дуусгах юм а. Олон жил ургадаг энэ бараг 3000 гаруй жил ургадаг энэ ховор ургамал. За тэгээд энд бол одоо өнөөдрийн байдлаар 80 га газар тарьсан байгаа юм байна. За тэгээд түрүүн би бас Rio Tinto оюутлага компани удирдлагуудаас асуусан одоогийн байдлаар 30 сая долларын зардал бол гарсан байгаа гэж байна. Тэгэхээр энэ говьд энэ ус гаргах, тэгээд энэ цөлжилтөд тэмцэх, энэ модыг ургуулах асар олон хүн маш их хөрөнгө мөнгө зарж байгаа нь одоо үнэхээр гайхамшигтай. Тэгээ энэ төсөлд одоо төслийн багийнханд энийг зохион байгуулж байгаа бүх хүмүүст бас амжилт хүсье. За засгийн газрын хувьд гадаад харилцааны яамны хувьд мэдээж энэ гадны хөрөнгө оруулалтыг дэмжиж, гадны хөрөнгө оруулагчдыг зөвхөн одоо уул уурхайн салбарт хөрөнгө оруулалт зогсохгүй Монголын байгаль орчны асуудал тэр дундаа цөлжилтөд тэмцэхэд энэ том бас их гоё санаачлагтай төслүүд дээр орж байгаад нь бас албан ёсоор бас талархлаа илэрхийлэхийг хүсэж байна. Энэ онцлогтой. Яг л говьд ургадаг одоо яг заган гэдэг агуулгаараа тэгээд говийн энэ элсдийн нүүдэл, бэлчээрийн энэ доройтол энэний эсрэг хийгдэж байгаа энэ цоо шин ажил гэдгээрээ энэ бол маш онцлог юм. Ийм яг заган ингэж би заган ийм одоо их хэмжээний талбайг тарьсан ийм томоохон тариалт бол урд хийгдэж байгаагүй. Тэгэхээр яг дээр нэмээд энэ говийн нөхцөлд хийгдэж байгаа энэ төсвөртэй ургамлыг тэгээд анх ингэж суулгаж ингээ олноор нь ингээд 300 га газар гэдгээр бол анхны удаа гэж хэлж болно. Энэ жилдээ бол 80 гаруй га дээр нь ингээд төгсөлт хийгдсэн байна те. Энэ заган төслийг бол би цаашдаа бол энэ бол хувийн болон төрийн хамтын ажиллагаа дээрээс нь олон улсын туршлага экспертүүдийг оруулж ирээд орон нутгийн бас чадахжуулах нэг томоохон ажлын маань одоо нэгэн хэсэг болох болов гэж харж байгаа. Мөн ухаа цаг төсөл нь малчдын амжиргаа, бэлчээрийн чанар, нутгийн экологийн тэнцвэрт эерэг нөлөө үзүүлж байгаа. Төсөлд орон нутгийн иргэдээс ажиллах хүчнийхээ 60 гаруй хувийг бүрдүүлэн тэдний оролцоог дэмжихээр зорж байгаа юм а. Ухаа цаг төслийн хэрэгжилтийн үр дүнд элсний нүүдлийг сааруулах, хөрсний илэгдлийг бууруулах, тухайн бүсийн биологийн олон янз байдлыг дэмжих бодит үр нөлөө үзүүлэх юм а.
За оюутлогын төсөл бол эхэлсэн цагаас хойш загийг бол одоо олон газар үрсэлгээ хийлгэж байгаа. За энэ удаад бол одоо маш том талбай дээр за нэлээд бие даан амьдрах боломжтой одоо бортгонд одоо үржүүлж боожуулсан ийм одоо 3-4 настай загийг бол одоо шууд амьдрах боломжтой ийм байдлаар нь тарьж ургуулж байгаа нэг онцлогтой маш том талбайд. Тэгээд өмнө говийн хувьд бол одоо ойн сангаараа одоо улсад бүртгэгдсэн байдаг. За хүмүүс бол их гайхдаг одоо говьд ой байд юм уу гэдэг. Тэгэхээр одоо нарсан ой гэдэг шиг загин ой гэж одоо хүмүүс ярьдаг. Тэгээд загин ой сангаараа Монгол улсад одоо хамгийн их загин ой сантай 250 орчим километр үргэлжилсэн одоо юм загин ой шугуй одоо бол Өмнө Говь аймаг одоо байдаг. За мөн одоо Таримл ойн сангаараа Өмнө Говь аймаг бол улсдаа тэргүүлдэг. За бид бол жилд нэг 50-аас одоо 100 га газар дээр бол одоо хагас сая модыг бол одоо ингэж үржүүлж одоо тарьж суулгаж явдаг. За мөн одоо ургуулж байгаа модондоо бид бол урамшуул болгодог. Иргэдийн одоо тарьж байгаа модонд одоо амьдрсан хуваар нь одоо бид бодож за одоо 100 сая хүртэл төгрөгийн урамшуул авч байгаа иргэн байна. 3 тэс суманд одоо загин ойг одоо загийг амжилттай тариад аймаг орон нутгийн хэмжээнд бол одоо нэг тэрбум орчим төгрөгийг бол бид одоо мод тарьсан иргэдтэй бол урамшуул болгож өгдөг ийм онцлогтой аймаг одоо улсын хэмжээнд бол ийм аймаг байж байгаа. Тэгээд Монголын говийг бол одоо заггүйгээр тэмээгүйгээр төсөөлөх боломжгүй тийм. Тэгээ бид бол одоо тэмээгээ өсгөх энэ модыг үржүүлэх дээр бол маш том одоо бодлого барьж ажилладаг. Ер нь цаашдаа бол Монгол улсын ойн сан болон одоо бэлчээрийн дөрөтлийг сайжруулах, бэлчээрийн дөрөтлөлтэй тэмцэх ажил дээр бол хамтарч ажиллахаар ер нь цаашид бид нэр яригдчихэж байгаамаа. Нэгдсэн улсын байгууллагын мэдээснээр манай улсын газар нутгийн 80 орчим хувь нь газрын доройтолтод өртөөд байгаа. Иймээс говийн бүсэд хэрэгжиж байгаа ухаа цаг төсөл нь газрын доройтлыг бууруулах, цөлжилтийг сааруулах, урамсгалын өөрчлөлтийн сөрөг нөлөөг багасгахад чухал хувь нэмрээ оруулна. Ухаа цаг төслийг хэрэгжүүлэхийн зэрэгцээ цөлжилттэй тэмцэх чиглэлээр Бүгд найрамдагтад ард улсын Grass компанитай хамтран ажиллаж дэвшилтэй технологи болон туршлагыг Монгол орны нөхцөлд нутагшуулад байна. Өөр Монголдо энэ бэлчээрийн одоо ургамал тариалах, хойжуулт хийдэг одоо энэ маш одоо туршлагатай компанитай бол хамтарч байна. За энэ компани одоо туршлагатай одоо мэргэжилтнүүднээс бол цаашдаа энэ заг модыг одоо яаж усыг хамгийн одоо бага ашиглаж ургуулах уу, дээрээс нь хөрсний үржил чимийг яаж сайжруулах уу гэдэг дээр бол одоо хамтарч судалгаа хийхээр төлөвлөж байгаа. Энэ удаа Монгол улсад оюутлогын компани болон Grass компанийн хамтын ажиллагаа өргөжүүлэхээр ирээд байна. Манай компани Хятад улсын хойд бүс нутгийн хуурай болон хагас хуурай бүс нутагт экологийн нөхөн сэргээлтийн чиглэлээр 30 гаруй жилийн турш ажиллаж туршлага хуримтлуулсан. Экологийн тэнцвэрт байдлыг хадгалах, хөрсний нөхөн сэргээлтийн чиглэлийг гүнзгийрэлөөр хөгжүүлэх явцад манай компани байгаль эхтлэхийдээ хүндэтгэлтэй харьцаж мөн газар нутгийн нөхөн сэргээлтийг цаг тухайд нь хийсээр ирсэн. Тогтвортой хүчлийн үзэл баримтлалын дөрмийн дагуу үйл ажиллагаагаа явуулж байна. Монгол Хятад улсын хил орчмын экологийн тэргуун шугамд бид тасралтгүй ажиллаж байгаа. Загин ойг бий болгоно гэдэг бол маш олон хүмүүсийн хүч хөдөлмөр дээрээс нь нэмээд бас олон хүмүүсийн сэтгэл зүрх гарсан ажил болдог. Тийм учраас энэ загин ойн ойжуулалтын ажлыг бол мөнгөөр хэмжигдэхгүй харин бид нар энийг юу гэж харж байна гэхээр энэ бол хамтын ажиллагаа алсын хараа бидний тууштай одоо хүчин чармаалтын маань үр дүн болох болов гэж найдаж байна. За бид бүхэн одоо говьд 300 га талбайд говийн амин суц гэдэг загийн ойжуулалттай тухай мэдээллийг үзлээ. Тэгвэл яг бидний ард харагдаж байгаа хам богд сумын энэхүү байгалийн ургамлын үйлчлийн газарт бол ирсэн байна. Энэхүү газар маань 2010 оноос өмнө бол хогийн цэг байсан юм байна. Энэхүү хогийн цэг байсан 5 га орчим газрыг одоо байгалийн ургамлыг үржүүлэх байдлаар ингэж нөхөн сэргээснээр буцаад эргээд байгалийн одоо тэр дундаа говийн эмзэг экосистемийг нөхөн төлжүүлэх гол их усүр нь болсон юм байна. Оюутлогын компанийн байгалийн ургамлын үржүүлгийн газар нь жилдээ 80-аас 110 мянган тарьц суулгас тарих хүчин чадалтай. Өнөөдрийн байдлаар уул уурхай нөхөн сэргээлтэнд 400 гаруй мянга, ногоон байгууламжийн чиглэлээр 190 гаруй мянган суулгацыг тарьж ургуулжээ. Манай байгалийн ургамлын үржүүлгийн газар маань 2011 оноос байгуулагдсан. За одоогийн байдлаар 5 аймаг Улаанбаатар хот
Өмнө Говь аймгийн 14 сумдуудтай бид нар ногоон байгууламжийн зөвлөгөөр 190 гаруй мянган тарьцуулгацыг бэлтгэн нийлүүлээд байгаа. Үн төлбөргүйгээр бэлтгэн нийлүүлж байгаа. Яг үүний зэрэгцээгээр бид нар чинь нөхөн сэргэлт гол зорилго маань нөхөн сэргэлтийн эвдэрсэн газрын нөхөн сэргэлтэд ашиглаад 400 гаруй мянган тарьцуулгацыг бид нар нөхөн сэргэлтэнд гаргаад хамтран ажиллаж байгаа. Бас нэмэлтээр бид нар сум орон нутгийн хүүхдүүд болон иргэдэд экологийн боловсрол олгох чиглэлээр бас хамтран ажилладаг. Хавар намартаа мод тарих өдрөлүүдийг зохион байгуулах, хүүхдүүдэд бас мод тарих ач тусыг тайлбарлаж өгөх тийм зэрэг ажлууд дээр ингээд хамтран ажилладаг. Одоо говийн ургамлын үр ядаж бүр ингээ айгүй жижиг байдаг. Жижигхэн үрээс нь авахгуулаад тэр үрийг цэвэрлэн, хадгална, тэгээд хүлэмжиндээ өөрчлүүлнэ, эргээд энэ дээр 2 жилдээ бойжуулна. Эцсийн бүлэгт бид нар ингээд нас бие төсөвлөө гээд ингээд явна уу гэдэг яг л үр хөвгтүүд чигээл ингээд өсөж хүмүүжүүлэл цэрэгт мордуулж байгаа итлэл бид нар яг тийм л арга технологиор явж байгаа болохоор мэдээч ингээд тэр оцсон газраа сайхан ургаад хүмүүст ингээд ногоон гооцоо өгөөд байж байгааг харахад үнэхээр таатай байдаг. Мөн оюу толгой компани шинжлэх ухааны академийн биологийн хүрээлэнтэй хамтраад говийн бүсэд ховордож устдах эрсдэлтэй байсан нэг ховор буюу Грубовын хүндий ховор буюу танмал махрис эмих 2 ургамлыг лабораторид эдисийн өсгөврөөр ургуулжээ. Эдгээр ургамал нь сүүлийн 10 жил үргэлжлэхэд багассан, байглаасаа байгалийнхаа жамаар ургахад багассан байсан. Танмал махрисын хөвд хөрсөнд суулгах ажил эхэлсэн бол Грубовын хүндийг эх жилээс хөрсөнд суулгахаар бэлтгэж байна. Говь цөлийн бүс нутаг маань болохоор Төв Азийн цөлийн хойдлын хэсэг гэдэг. Тэгэхээр энд уур амьсгалын хувьд одоо хурд тундас багтай, салхины хүч ихтэй. За хөрсөн бүрхөвч болол харьцангуй ядмагч гэлээ. Ер нь бол говь цөлийн бүс нутаг маань зүйлийн бүрдэл болоо ихтэй байдаг. Одоогийн байдлаар бид хэд нэг 280 орчим зүйлийг бол ингээ бүртгэсэн байдаг. За энээсээ бол 50 орчим зүйлийг нь одоо үржүүлээд нөхөн сэргээлт ожуулалт, тогтчлолтын ажлуудад ингээ ашиглаад явж байгаа юм. Яагаад 50 зүйлийг нь илүү их өвчлэн одоо тарьж ургуулсан бэ гэдэг. Нэгдүгürt яг говь цөлийн бүс нутгийн ургамлыг үржүүлэх ажил маань бол цоо шин ажил байлаа. Тэгэхээр бид нар өөрсдөө ч гэсэн туршлагаж энэ ажлыг ингэж бий болгох гэж бас цаг хугацаа нийлээд зарцуулж ажилласан байна. Нөгөө талаар бол үржүүлж байгаа ургамлуудын маань яг энэ говь цөлийн бүс нутагт илүү давмгаалж одоо ургамлан бүрхөвчийг үүсгдэг ургамлуудыг илүү төлхөө үржүүлж ажилласан байгаа юм аа. За бидний ард байгаа талбай бол яг 26 оныхоо одоо хүлэмжинд бэлдсэн тарьцуулах цаг гаргах гээд бортхонд одоо нөхөн сэргээлтэнд бэлдэж гаргах гээд бэлдэж байгаа талбай байгаа. Зарим хэсэгт нь болохоор бид нэр одоо говийн нутгийн ургамлуудаа тариад эхэлсэн. Зарим хэсэгт нь хүлэмжнээс ургамлуудаа шилжүүлээд гаргаж байгаа. Тэгээд яг говийнхоо нутгийн ургамлуудыг үржүүлээд нөхөн сэргээлтэнд ашигласнаар одоо говийнхоо энэ экосистемийг хэвээр хадгалах одоо чухал ач холбогдолтой байдаг. Одоо яг бидний эхний байдлаар тарьсан байгаа нь бол бор ударган, шар ударган тарьсан байгаа. Тэгээд цаашдаа бол хүлэмжинд үржүүлсэн бусад зүйлийн ургамлуудаа гаргаад тэгээд туслаад бэлдээд дараа жилээс нөгөө нөхөн сэргээлтэнд гаргаад явна гэсэн. Тухайн газар оронд урагш тассан тийм нутгийн ургамлыг буцаагаад нөхөн сэргээлтэнд ашиглах нь илүү одоо нөгөө нэг амьдралтын хувь өндөр тасан зогсож ургах чадвар нь хэвээрээ мөн тухайн газар нутгийн экологийн одоо өөрийнх нь одоо үндсэн нөхцөлийг өөрчлөхгүй хэвээр нь хадгалах ач холбогдолтой учраас оюутлогын компани яг энэ нутгийн ургамлын үржүүлэхийн газрыг байгуулад эндээ ингээд ургамлуудаа үржүүлээд нөхөн сэргээлтэнд ашиглаад явж байгаа гэсэн. Мөн цаашид говийн нөхцөлд тохирсон моджуулалтын арга технологиг турших, оновчлох зорилгоор 10 га талбайд судалгааны туршилтын талбай байгуулахаар төлөвлөж байгаа гэлээ. Энэхүү туршилтаар хөрс сайжруулах арга, усалгааны төрөл бүрийн шийдлүүдийг харьцуулан судалж, суулгацын амьдрах чадвар болон ус ашиглалтаар хамгийн тохиромжтой үр ашигтай арга замыг тодорхойлох юм а.